Таны татгалж өгдөг нэг том амжилт бол сонгол бүхээр Азийн наадмаас хүрэл медаль авч ирсэн явдал. Тухайн үед энэ төрөл манай Монголд бол шинэ спорт байлаа. Гэтэл шинэ хэвээрээ байсаар ирлээ. Тухайн үед тамирчин байсан бол одоо бүр тамирчин ч хүү боллоо. Тийм учраас таны амжилт бол яа харахгүй сонгол спортыг Монголд хөгжүүлэх ихний суурийг тавих тал дээр бол маш том байр суурь бидсэн гэдгийг бол онцлон хэлмээр байна. Та энэ амжилтыг гаргаж ирсэн түүхээ үүлээж. За энэ манайх бол манай цэрэндээ өгш Манайх чинь 73 оны оюутан залуучуудын университет тэмцээнд сонгууль барилгаанд руу сэдэв хүмүүс явсан юм а. Ер нь хийж ийсэн. Манай сэрэндэ өгсөн ажлаа хүмүүс бэлдэж ийсэн. Зүгээр ер нь бол тийм нэг тодорхой нэг хамжилт гаргачихсан юм бол байгааг. 73 оны азан урагшлал урагш нэмсээ сонгууль чөлөөт хоёр төрлөөр яваад бас сонгуулиор манайхан бас аврагдж байсан л да. А тэгээд өөр олон улсын тэмцээнээс нэг тийм медаль авчихсан үед болж ийсэн юм бол би санахгүй л байгаа юм. Тэгээд 74 оны Азийн тоглолт болсон юм. Тегеран хотод. Тэгээд тэнд очиод би чинь нөгөө дэлхийн аварга хөрөл медаль авчаад тэнд ирээд тэндээс шууд ерөөсөн тэндээс бид нар Тегеранд бууж ирсэн юм. Тэгээд эхлээд сонгууль барилдаа явахгүй юу. Тэгээд би багшид хэлсэн чинь сонгууль барилдаа нар ооба ороор та нар орчих барилж. Тэгээд ороо барилдчихсан чинь энд хийгийн нэг нөхөртэй барилж гоод хавирга хоглоод хавир гэмтээд одоо бид нэрсний хавир гомир хулгаар бол одоо хугархаа дасрахаа юм зөндөө шүү дээ. Одоо бид нэр одоо яолоо яваад хол зүгээр явандаа яолох юм уу яах юм мэдэхгүй. Одоо ингээд эм чин дээр зүгээр таны энэ хавирч яаж гсэн. Гэхдээ энэ өвдөг чи яасарсан. Гэхдээ яасан гэдэг хугарч гсэн. Гэхдээ өвдөд юм одоо энэ чи тэгээд хугарахтаа өвдөв энэ төр гэсэн юм одоо тэгээд тэр чин бид нар чи юм ирвэл ингээд усууч юу ерсэн хавир сүвэр хугарах хулгаар тэгээд сунаад хөдлөх барих шиг ерсэн мэдэхгүй шүү дээ. Сүүлийн жилдүүд манай чөлөөт бүх эмгтээ тамирчид маань хүч төрөн гарч ирлээ. Дэлхийн уур шалгуур тэмцээнээс бол ёстой юм шиг ерөөсөө медаль авч ирж. Энэ бол яа харахгүй манай бас унган юм байгаа бах. Гэхдээ та мэрэгчтэн хүний хувьд энэ амжилтын талаар юу өгөх вэ? Эмгтээ хүүхдүүд ер нь бол бас ширгуу, нямбай бас юм зүтгэлтэй тэрний хөн төлөө явдаг. А тэр чанар нь одоо өнөөдөр Монголын нүрийг дахалж байгаа эмгтээ хүүхдүүд маань дэлхийн аваргыг авцарлаа, олимпийн медалийг авцарлаа, дэлхийн аваргын медалийн түвшийг одоо болтол даслаагүй нэгээс хойш одоо ингээд гарснаасаа хойш 4-5 жил явж байна шүү дээ. 5-6 жил явж байна шүү дээ. Тэгэхээр энэ маань одоо ерөөсөө манай Монгол хүүхдүүдийн октоудын уухгүй хөдөлмөр эмгтээ хүний бас л нэг юм нямбай чамбай ханддаг чанар. Тэгээ би яагаад одоо энэ эмэгтэй хүүхдүүд нь илүү найдвар тавиад байх хүүхдүүдэр би өөрөө анх одоо нэмэгтэй хүүхдүүдийн анхны секцийг би 96 оны ихээр эхлүүлээд анхны тэмцээнийг 99 онд зохион байгуулсан Эрдэнэтэд анхны тэмцээнийг тэгээ зохион байгуулад хүүхдүүд бол тэндээс хойш манай тэнд ч сайн болсон улсын хэмжээнд ч бас хүүхдүүдийн өдр анхны тэмцээнд яваад медаль задал юмнуудын одоо би бүгдийн Эрдэнэтийн үйлдвэрийн тэр эрмзээ гэж одоо нэг төмөр металлаар одоо юм хийдэг тэнд би захиалж гаргаж ирж байгаа тэгээд хийсэн жахан болхил болсон гэхдээ анхны юм гээд би тэрнийг үл ерөөсөн чамладаггүй дурсгалын сайхан хадгалж байдаг а тэрэнд анх одоо сексэнд орж байсан анх орлоо цэмцэнд орж байсан медальтай хүүхдүүд одоо бүдээрээ байцгааж байгаа тэгээд би одоо тэр үеийг нэг улсын шигшээгийн захиан байгуулалтанд ороод манай ган дохтох нэг улсын шигшээгийн ахлах боллоо шүү дээ Тэвээ ган тогтход захиж байсан юм. Тэгээ яг анх одоо би өөрөө үүсгэж гаргасан гэж бодоод явж байгаа болохоро тэр октоудаа нэг жаахан ер нь илүү харчулч зүгээр баг. Ер нь октоуд талдаа бол манайх жаахан боломж байна гэдэг юм надад ойлгогдж байсан. Яг бас олон жил ажиллаж гарч бас ер нь нэг тийм таамаг баримжаа авдаг л байхгүй юм. За ингээд бидний урилгыг хүлээж авсанд баярлалаа. За баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. Ер нь цааш цааш та спортын маань одоо дэмжлэг үзүүл ийм сайхан нэвтрүүлгийг олон удаа олон хэлбэрээр дахин дахин явуулж явахыг хүсье. Баярлалаа.